Сайн байцгаана эрхэм үзэгчдээ та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. Монголын үндэсний бүхий холбооноос албан ёсны зохион байгуулдаг барилдаануудыг НТV телевиз үзэгчдээ та бүхэндээ шууд дамжуулан үзүүлж байгаа. За өнгөрсөн амралтын 2 өдөр зохион байгуулагдсан барилдааныг энэ өдөр тоймлон үзүүлэхээр бүхийн өрөө нэвтрүүлгийн ээлж дугаар та бүхэнд хүрж байна. За энэ өдрийн дугаарыг үзэгчдээ та бүхэндээ хүргэхээр за Монгол улсын харцаг за өнгөрсөн амралтын өдрүүдэд зохион байгуулагдсан Алтан цомын барилдаанд Апу Скайтлоо гэдэг тасалжуулан оролцсон Төвдөн дэр жигс хөрөөдөө гарцсан маань хүрэлцэн ирсэн байна. За НТV телевизийн үндэсний бүхий тайлбарлагч, улсын тайлбарлагч Наранбаатар ах нар маань хүрэлцэн ирсэн байна. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За өдрийн мэнд. За амралтын өдөр зохион байгуулагдсан барилдаа Бямб гарагт сумын цолтой болон залуу хүүхдүүдийн 130 дахь удаагийн барилдаанаар хэлсэн баг. Энэ барилдаан дээр бас тайлбар дээр ажилласан Наранбаатар ах маань ихэд тоймлж ярил тийм ээ. Тэ ерөнхийдөө 12 сар 11 сар чинь үндэсний бүхий бэлтгэл сайхан дүүрээ жигдрээд форум өндөртэй байгаа гэдэг тийм ээ. Тэгээ одоо эрт сайхан өндөртэй 608 бүх барилдаад энэ намрын улирлын төр үзүүртэй хөгчүүд ер нь бүгд ирэх шиг боллоо. За тэгээ Төвөмгийн Батцамбарын өсгөр 608 бүхөөс төрүүлээд өсгөр ч одоо 9 сар үзүүрлээд мант хоёрыг бас нэлээд дөхүүлсэн тийм ээ. Тэгээд 10 сард өнжөөд 11 12 сар дараалан төрүүлж байна. Тэгээ саяны энэ барилдаан бас орон нутгаас их олон хүн ирж барилдаж байгаа. Харагдсан шүү. Ойрын хонд одоо харагдаагүй хөгчүүд, энэ намар огт гараагүй сумын золтнууд, залуу хөгчүүд их олноороо ирж барилдаж бас сумын золтнуудынхаа барилдааны бас өнгийг нэмж байгаа. Харагдлаа тэгээд дараханд бас тэмцээнд давхацсан. Ерөнхийдөө бол шилдэгүүдээр бүгд барилдсан бахаа л гэж бодож байна. Баянгарын сов жимцаа шүүгэр хэддэг шүүгэн болж байгаа юм. Тийм шүүг одоо яг тоо хэд юм бол өөрөө бол 23 шүүгэрчүүд байна гэж үзэж би яг нарийн тоо бол гаргаагүй. Тэгээд 23 шүүгэрснийг дараа бас чам аваад дахиад шүүгэртээр 24 шүүгэрсэн байна. Анх ч одоо 2011 он 2 оны шүүгэрсэн юм уу? 84 удаа барилдсан гэж гарч ирж байсан сумын золтны барилдаанд. Зодгосон тоо нь. Тэ. 84 130 барилдааны 84-т нь барилдсан юм шиг. Тийм ахтартай харагдаж байна шүү дээ. 84 барилдаанаас л 20 хэдэн шүүгрээд бас маш олоодоо дөрөв давсан юм билээ шүү дээ. Үзүүрлсэн зааны талаар. Үзүүрлсэн зан орон нутгаас ирсэн. Өсвөлийн жоос их олоолаа байсан шүү дээ. Сая тэр Гамбат байсан, Инх 2, Эренчлөмбийн Инх 2, Гамбат, Тосон зингэлэг яваа тий Гамбат, Батбайсгал, Улаан уулын Болд, тий Хадбаатар гээд их олон 90 бүндөртэй сумын заанууд төсвөлөөс ирж барилдаа тэгээд Бямб сүрэн 3 хүнийг зовлоо хайцсан. Сумын эцэн залуу. Тэгээ Батбайсгал нь барилдсаар гоо дэшээ үзүүр гарч ирсэн. Ер нь өмнө сумын золтны барилдаа шүүгэрч байсан. Мөнгө тулга өсгөө хоёрын барилдааныг. Гэхдээ би тэр хоёрыг бас нэг барилдчихаас айл нэг даан таарчаасаа гэж хүлээж илээ. Одоо манай улсын томчуудтай хангаа авраг лав гэрлэгэл одоо энэ цагийн топ хөгчүүдтэй барилдаад үзчихсэн зарим нь давцсан хүн сумын заануудыг яг магнайлж байгаа хоёр хүний хоорондоо бас нэг таарал ямар барилдаан болох юм бол гэж их хүлээж байсан. Тэгээд их ойрхон байсан да. Мөгтлөг давцсан бол бараг тонхол байсан баг тий. Тэрнээс мөгтлөг маань нэг мэдээ аваад унчихсан. Тэр хоёрын барилдааны ингээ хармаар санагдал байлаа. За зэрэгцээ нөгөө түрүү ярьжсэн өсвөрийн 20 хүртэлх насны улсын авраг дархан зохион байгуулалаа. Энэ барилдааны талаар та хоёр манаас өсгөө ахалсан мэдээлэлтэй байгаа та тэр талаар. Үгүй бас үзэж амжсангүй. Тийм ерөнхий бас лайв яваад их шиг байсан. Тэгээд юуг нь дүнгийн бол харсан. Алтраас залуучуудын улсын аврагт төрүүлсэн. Ер нь боломжийн бас тэр энэ очих болов гэсэн хүмүүс бүгд л очсон байгаа. Харагдчихсэн дээ. Доод насныхан бол бас бүх өргөнд барилдаж байгаа л харагдчихсэн. Явуулсан шавнар яаж оролцсон? Манай алдар спортоор багаараа төрүүлсэн, хуваараа бас төрүүлсэн байлээ. Тэгээд шигшээ 15-д нь үлдсэн байсан. Дайдгүй. Ганц дүүр ирж байгаа гэж. Тийм байна. За ингээд сумын цолд болон залуу хөгчүүдийн барилдааныг N Sports телевиз үзэгч та бүхэн бараг шууд амжилан үзүүлсэн.
За үргэлжлүүлээд одоо үзэгчдийн хамгийн өндөр хүлээлттэй байсан барилдаан буюу Алтан цомын 3 дугаар тойргийн сүүлийн 2 барилдаан бол Нямгарагт зохион байгуулагдсан. За уг барилдааны ер нь бол тасалбар бас нэлээд өндөр хөвтэй зарагдсан. Өргөөний дүүрэлт бас нэг 80% руу төгсөн байсан баха тий. Ийм барилдаан боссон. Барилдааны эхэнд ер нь үзэгчдийн таамаг дэвшүүлэлт бол ер нь 50-50 тал байсан баха хайлт багтэр тий. Тийм баг. Ерөн сүүлийн дөрөгдөл шийдэгдэхээр л байсан л тий. Тэрийн гэсэн нэг. За барилдааны өмнө ярих зүйлээ нөө шууд бичлэг рүүгээ ороод дээр явчиход үлээ. За орцсон дэрхлэгтэй явчлах рүү. За Ховлын хамаг Монгол баг гэдэг юм барил да. За начин бол ер нь зүүн талтай байна. Нэгдүгээр тойрог. Батулзын лавдэрчтэй юу? Бярта үүний гар яаж татдгийг гэдгийг энэ барилдааныг харуулдаг гэсэн. Хамаг Монгол багийн бүх Монгол улсын Ойлгохгүй. Барьсан барьц татсан гар хоёроо буцааж үзээгүй хүн шүү гэж байгаа юм шиг л. Татсан. Тэгээ зүүн хүний баруун дээр л дээ хамгийн гол нь. Тэ зөрж нэг давхар ачаал тэгэл. Тий. Хараараа алхуулаа алхамстай. Тэр татаад авч ирсэн орон зай гарын таталтыг сайтаг. Дээр нь тэр зүүл өсгөлдөө бас орж байгаа. За хоолойн бие зэрэгсэн яриа тав тавьж аврагсан. Бүх барилдаа ер нь барьсан чухал хүрлээ шүү дээ тий. Нэгдүгээр тойрогоос эхлэв. компани. Тэ тэр алтан зоож очиргүй хоёрын барил да. Барьцаас өмнө. Удаад баруун гурлаа мордсон. Мордон дээр гаргасан. 3 дугаар тойргийн За 3 чөлбөр явсан. онцлох Таваачраас. бүх бол аргагүй даваа очир. Начин байж бас чадсан шүү. Энэ дээр яг Наранбаатарын тэр чэйчний суултыг анзаарах байх. За баруун өдөр Ингэж их сайн одоо доошоо нэг дарсан. Ер нь хайж үзээгүй юм байна шүү дээ тий. Дөрөв тэг болж байгаа. За Өрөнгө аймгийн харарын сумын яриа. Хамаг Монгол Сөрж мушгаад. улсын арцаг Наранбаатар. Дээр нь нэг таазаа умнгаа нэг гэж ярьд юм. Хоёрын дээр нь мэд. Яг голлоод хүндийн дүү ингэж аваад доошоо дараад яваад байгаа. Өөрөө бас чээж их сайтай. Гол ясны бяртай юм бохилдөө. Ингээ азахтай барих учраа олохгүй. Хэдэн жил болчихлоо та. Барьцаа бол авсан. Хараа хэвэлсэн. Савран дээр мэдрээ. Нилээ харамсангүй байгаа. Тэр. Тийм ээ тий. За баруун хутгсан. Дээгээрээ хэрэгцсэн. Тэ алсан зүүн өрц байгаа явахт нь Авсан тэгээрс. сүнээр хараа нач мордсон. За зүүн дэшегээ гайхуулж байна. Тэгээ ороогод ихтэй энэ гар юунаас татаад байна. Уурган дэгэн дээр яг нөгөө одоо Батсуур арслан ба штэ. Аа. Баруун хөл нь газраас нэг салааг байхгүй. Одоо энэ давталтан дээр Батсуур баруун хөлийг одоо хараарай. Тэр салаагүй тулдаа л ирнэ. Өөрөө хаашаа дэгэн дунж байгаа гэсэн. Дээр нь Бямбатхан нэг зүүн дээр их сайн мэдрэн. Хоёр гэж хэлээ тий. Тий. Барьцгүй хэрэгж байгаа шүү дээ дэг ороод. Булганы самдан жамц гэдэг аймгийн Хурцбаатарангуй арслаа. Тэгээ самдан гэж. Зүгээр өг зогсож байгаад ганц ороогоо л ирэхэд л доороо хийгээл унтдаг гэж. Бямбатхан арслан энэ алтан цом төдийгүй энэ үлрэлд бас ирнэ. Гойд сайн байгаа бөхчүүдээ. Нэг байна гэж харсан. За машигцсан. Ихсэр бол амарсаа хоёр юм л да. Хамаг Монгол баг Амсагны чи хэдэн тойрог барилдаа сууч вэ? Ингээс үз. Ингээс суусан. Тэг гантлаг гаргасан. тавьж ирсэн. За алсын юм малтарган. Нэрс нэлээ удаан барилцсан. Амар сайхан начинтай инксаар бол начин барилдаан таарахгүй. Нөгөө олон дунгуулда татаа болгон дээр инксаар бол өөрөө дагдаг. Тэгээд дагад дахимддаг хүмүүс. Тэгээд барьцаандаа илэг ус аваад зүс гаргах чад хэлээ л дээ. Зулгоог л. Авраг төгсөн. Мордсон шүү төвшин төгсөн дээрээс их холоос тавьж мордсон. Энэ Мордсон. За зүү хойч мордоо тооны харьцаа 3-2 болгосон. За Ховлын хаан багийн бүх Монгол улсын чинь өндөр чинь төвшин төгс харахаар уцрыг хоёлоо зүүн, тооны харьцаа. хоёлоо жөөдөөс үүстэй тэгээ. За хоёр огийн Авраг яг зүгээр хурдан дээр нэг баг зэрэг Зүрх. гişийдэл хоцорч нь л л дээ. Тэгтээ Батцуур авраг бас за бэлтгэл сайхан л байлээ. шиг өндөрсөн яриа. Уран хангаар
Ер нь ойрын 3 жилдээ бас ер нь давъя гэсэн даваад ахаар форм сайтай байгаа юм байна гэж харагдсан шүү. За ингээд эхний тойрог ард 3-2 уу? Тий, 3-2. Тэг ер нь их ойрхон салаад Тийм эс. яваад байсан. Хамаг Монгол хобилоч юм бол 3-2 гэл явцсан баг. Бүгд 3-2 гэж явсаар гол. Дуусах шиг болсон шүү дээ, тий. Апоскайт эмсээс хоёр ч бас эхний хоёр тойрог 3-2 гэж гарч ирсэн. Тий, 3-2. 4 6-4 гэж. Тэгээд 4-1 болгоод. 3 дугаар тойрогоос эхлээд ер нь давуу талаа алдаал. Явцсан. За 2 дугаар тойргийн барилдаанууд. Энэ нэрээ маш хурдан шийдэгдсэн шүү дээ. Тий. Сүнжин дээр. Ер нь бас төвшин төгс Батцуурт хэцүү хөлтөө. Барилдаан таарахгүй бүх. Тооны харьцаа 4-1 болсон шүү. Хоёрын хоорондын тооны харьцаа. Энэ нөгөө шовторт цохино гэж энэ гар дээр дараад. За сүмхэн дээрээс зүгээр Монгол болсон. Шавтарч татна гэх юм нэ. Шовторт татна л гэсэн. Бямбатгын XR бол барилж бас харж ирсэн юм. Бямбатгын Арсланд энэ бас хэцүү бүх юм байна да XR бол. Зай гаргаад одоо нэг олон наага хавраа гээд үндсээд өөрийнх нь мехнүүд явахад ер нь тэр болгон дээр зөрөө даалгадчих гад. Бас нэлээд тийм барилдаан нь бас нэг За зөв утгасан. Бөмбөрсөн яа дахин ороо дээр мөссөн. 3 мэх хийсэн тэгэл авраг дээр. цог дээр чи нэг үндсэн зүүн гар нь өөрөө дээлчилсэн барьцан дээр явцсан. Аа. Дээлчилсэн барьц татхад одоо нэг ямар ч юу гоо. Хүч орох Давуулсан биш болохоор. Тийм. Хэрвээ зодгны ард хүрч чадсан бол үр дүн ямар байхыг бас таашгүй тэр зүүн гарын барьц. Давхар очоод хавираад. Тэгэл одоо заагаар Хавирч алхуулаад хутгаагаа хөмрөө болгож зүтгэсэн тэгээ. 4 мэх явсан. Хөмрөөн дээр нь бацаар баруун тийшээ зүгээр таазан шидэд. Цэвэр одоо мэдрэмж. Аврал гэхдээ ер нь тун сайн байлээ шүү. Ер нь тойрог болгонд л орж ирээд 3 даваа бол. Яг аваад тий. Тий. 3 өдөч ер нь маш чухал ялт гэсэн үг шүү дээ. 70% байвал. Тий, өөрийнхөө ялтыг хийж өгч юм гэсэн үг шүү дээ. Энд дээрээс нэг мундаг талалсан. Тэгээ ард нь гараад хоёр гараа холбохгүй л Тэгээ бас гаалдсан. тий барьцан дээр тэмцээд байсан. Яг эрэхтэй бас тохоос хаваад тэн дээр нэг жоохон цочсон юм хэлээ л дээ. Бэн батхан. За ард нь гараад авсан. За одоо энэ зүүн хашаад байрч үзтээ. За зөв бодор гүшгэ дайрсан. За бүтээргээ гараад ирсэн. Ингээ бүтээргээ гарцсан. За сэжсэн өхөлдсөн. Саяны давуулаад өхөлдөөн дээр харж ис даваачирна чинь. Аа. Ер нь бол бас бавга зааныг бас нэг бодол сэтгэл хоёртой багтаацсан байгаа хүн байна да гэж. Яг өмнөх 7 хоногт нь давцсан тий. Тэ. Мушгчлоо. Зүүн гараа асууж явцсан. За Гараа мушгчдаг тэр их тий. Монгол улсын чинь XR болсон астан бям. За тэгээд барьц салаад эхлээл ерөөсөө шийд. Эхний хоёр тойрог дээр нэлээд тийм жоохон мөлгөрдүүхэн байгаадсан XR бол. Зарим үед чинь XR бол мөн үг юм ярил. Аа. Өнөөдрийн барилдаанд өчтөрийн барилдаанд бол их аштайгаа. Сайхан эргээд сэргэж байгаа харагдаж байна. За энэ нэр ямар өдөр болсон бэ? Баруун хавраад тэнцвэр бодуулаад цахаа онгоцсон юм байна. Тэр баруун хавраад сүрүүлээд шуудаг аваад Алсаж дарчиж байгаа. Тэр хавигтаа тэр бим ботхны гарыг бас актер сөгчөө тий ингээд. За онцгой тооны харьцааг 5-3 юм байна. За баруун талд машка тооны харьцааг За даваа очир. Хэлцээ санаад бас. Хон сайхан тулах юм ба. За хамаг Монгол. Жим бас нэлээ нэмсэн. Таваачир. Аа. Тий. Тэр өөрөө бас тийм нэг өөрийн гэсэн тийм барилдааны арга барил одоо сурц. Ер нь шууд хэлэх юм л өөрийгөө олцсон байхгүй.
хинтээ яаж барилдах уу гэдгээ бол мэдтэн үү. тий. Баруун донгороод. Дээр нь Батүлжи заантай яг хоёр талаас тулаад лав барьсан төвөрцөн үед бас яг цээжэр тийм нэг амар бярдуулахгүй. Аа. Тэгжиж мушгиж чадаад байгаа шүү дээ. Өөр хүн бол одоо тэгэл бярдуулаад байна. Баруун дээрээс дэрсэн тий. Шууд төгөлөл. Нараагцч чи 2 даваад эхлүүлсэн юм шүү дээ. Эхний Тэгээ 2 хоёр даваа суудсан байхгүй. Тэгэл зөвл байж л тий. Үр дүн гарч байхад бол Батцар аврагын дээр солилцоо бол. Цаг 2 даваа аваад тэгээ зоолгоцсон. Цаашаа 3 4 рүү хинтээ байна гэдгийг бас их харж байгаа Тийм. тийм. Цагаан мэд орнд орлоо. Тэгсэн ба шүү. Тэгээ 5 дээр өөрөө суугаа цог гэрлэх гаргаж ирсэн тий. Тий. 3 хүн сэлгээтэй. Тэгээд 5 тойрог учраас ерөнхийдөө бол бас тооцоолоод нэг тийм магадлал гаргах гэж бас болох юм билээ. Ааха. Гэрийн даалгаврууд сайн биелүүлэх юм бол хол зөрхөөрч гууг нь бол гайгүй гэж бас мэдтгэр. Гэхдээ барилдаан чи яг нөгөө юу биш болохоор бас тухайн цаг үед яаж чир гэж болно шүү дээ. Тэгэн. Тамаглаагүй даваанууд бол зөндөл болно шүү тий. Байна. Тийм барилдаан бас нэлийн гарч явах харагдаж ирсэн. За. За 3 дугаар тойрог. Одоо чи 2 тойрог ар дээр 6 4 болцсон байгаа юу? Тий 6 4 болцсон. Хоёр талд ингэж хөрөөдөж явж байгаа бас Батцуур. Хойрон дээр толгоо оргоод дандлага оргоо өмшчихдэг лөө. Ерөнхийдөө бас хүчний бэлтгэл нь нэлээ ихтцэн болов гэмээр. Суурийн үү? Тавлаж Суурийнхоо тий. Батцуурын. Нөгөө одоо өөрөө их тийм тесрэмтгийн хүн шүү дээ. Тэгээ нэлээ бас баг зэргийн жин нэмсэн. Тэгээд дээр нь хүчний бэлтгэл бас ихтгэхээр ингээд мэдрэмж хуурд тэгээд бас сөрөг үр дагавар байдаг. Тэрийг тохируулж одоо мэдэрч явах нь бол хөвөний өөрийн болоод нөгөө дасгалжуулагчийн ажилтаа. Тэгээд өнөөдөр өчигдрийн барилдаан дээр харж байхад бол бас нэлээд тиймэрхүү байж магадгүй л надын хувьд бол бас тэгж харагдсан. За цагаан мэд одоо ороод ирсэн мэн да. Наранбаатарын орнд. За нааш там хийгээд. Наагаад хагалаад Наранбаатараар барьж байгаа гэдэг Тийм бас байх. хараг асуудал байж шүү дээ тийм ээ. Гуй доошогоо бас их сайхан дүүрсэн байлээ. Стангийнхаа. Тэг. Ер нь бол энэ одоо галфи гэж бас ярьдаг юм да. Юу их сайтай штэ. Гадна тал руугаа их том харагддаг. Ер нь хөлийн хөгжил бас их сайтай бөхөлдөг. За мордон дээр мэтрээд үзсэн. Мордон дээр. Техник чи гуйн савлдаг байсан юм биш. Тий. Ялгаралтай хүмүүс ч ингэж Гүйж явахад. Байгалийн өгдөл дээр тий. Сая нөгөө мордон дээр одоо жоохон шунсан л та. Даваачрын. Буцаад хутгаа алгаж байгаа бас. мордод гацхт нь сөрж хутгаа болгоод. Тэгээд цензур алдангуудаа ерөнхийдөө барьцтайгаа манад Ер нь бол мордон гэдэг бол 100% мэдэж ирсэн л барилдаа юм шиг харагдсан шүү. Зөвхөн ажиллаж байгаа юм арах. За 3-2 гээл. 3 тойрог ар дээр. За энэ тойргийн манай харьцаа бол 1-1 болсон. За Монгол улсын дээр 2 болсон. Эхний тойрог хөшөнд байсан. Улсын за 2 дугаар тойрог бол хамтарч үзчих. 3 дугаар тойрог даваа авч ирж байна. Улсын бууж идэв чинь дараа нь болж байна. За зүү хурж одоо. Шаасан гад шиг бат байлаа да. За давхар дээрээс Баталзай гантлахад авч байна тий. Баталзай аймгийн арслан гадлагыг авч тооны харьцааг 8-6 болж энэ тойргийн тооны харьцааг 2-1 бол Амтлагын орнд орчихсон. Амра Амар сайхан орж ирсэн. Амар сайхан шууд суудсан. Төрөний нөгөө би таталтын талаар онцлоодсэн шүү дээ Батэлзий зааны. Сая бас
Тийм ээ тий. Гоё харагдаж байгаа зү тий. Ингээ бүр салахгүй шүү дээ таазна. Загсрал авах юм бол 9 6 болоод байна. Пүүргийн чинь дараагийн 7 хоногт 4-р тойрог. Тэ. Бүтэн 4-р тойрог яваад тэгээд аймаг зэрэг яваад ерөнхийлөгчийн цом уу. Тий. 4 өдрийн барилдаа үлдэж байна да анд тусдал. За ингээд За эксролыг 100 мартчихсан. Энэ барилдааныг харчаад ирэн төвшин төгсөд бас ачин цол жоохон Жижиг юм байна. багдах маягтай болж байгаа юм байна гэж харсан шүү дээ. Яа. за хоёроо яг ажил Шоу сонсож байгаа. Энэ жил бас өөрөө их аштайхан байгаа хүн байлаа шүү дээ. Ерөнхийдөө бас голоороо их сайхан дүүрцсэн байгаа харагдчихлаа. Өргөн дотор суугаад дэмжэнийг хажуунаас бүх үзег бас Утсан байна. тий хөөхөө ячиж удсан байсан байл. Билүү анзаар гэж байна. Тий, Доор өнөөдөр- босч. Өчигдөр одоо суугаад ингээд үдсэн. Дотор хөөцөж бас гоё шүү те. Дэмжээгээ бас жоохон сандсан байт юм байна. Тэр барилдсан багийн бүх хүмүүстэй бас нэг барилдаад авлаа бас. Дотроо юу? Тий, барилдааныг хараад бас тий. Тэр нь бас нарийн тийм анзаарч хараагүй юмнууд бас их олон анхаарал татаж харагдчихилээ. Тэгээд тэрний үндсэн дээр төрөнд төвшин төгс начингийн талаар тэгж хэлж байна. Ер нь баруун талд ховор суусан баха те. Суус ховор суус. Сая л ер нь суух шүү. Дандаа 100 тал сууж идэв. Барилж явахтай. Тий. Бүшиж суудаг талтай шүү дээ. Баг хүмүүс чинь тэгээд зүүнний доогоорхон сандал олдуулсан, сандал олдохгүй бол гадагшаа. Одоо бол ер нь хэдийн давнаас хойш илүү бүгдийг суулгадаг болчиход байгаа шүү дээ. Доошоо Жаамаа бол ер нь болгочихж байгаа баха те. 3-аас хойш байна. Тэг анх бөхөөргөө нэгдсэний дараахан бол хүмүүс ер нь дүүрэн суудаг гэсэн ямар цолтой бөхчүүд доошоо. Их орд зүүн улс аймаг дээр. Аймаг зэрэгт нөгөө нэг том золтой бөхчүүдийн суудаг сандал дээр аймгийн золтой бөхчүүд чинь сууж чаддаг юм байл. Тэг анх бүр цаг ах барилдаа зогсоож байгаад оруулж ирсэн шүү дээ бид нарыг. Дуудаад нэрээр нь дуудаад. Одоо ороод суу гэд. Тэгэхэд Батэрдэн аваргын сууж идэг сандал дээр Сүхбат аваргын сууж идэг сандал дээр зоргилж очиж сууж чадах золтой бүх байхгүй. Одоо ч юм уу сумын зоног бүгд орж ирэл суучих жагалтай те. Тэгж. 3 доо наам авах. Тий. 5 доо Тэгээ наам. ер нь бол тэр барилдаан чинь нөгөө нэг тухайн барилдаан цол цолонд зориулсан барилдаа учраас бүгд л ирэмбэр суухан зүг ясна. Гэхдээ бидний сэтгэл зүрх тэр үед чинь бас нэг жоохон одооны хүмүүстэй харьцуулахад арай өөр байсан юм болов. Тэгээд тэрний дараа тэр 2005 оны эдэн сарын бид ирчээ. Тэгээд тэрний дараа бол харин нийтээрээ орж ирж бүр бүгдээрээ тийшээ суудаг болсон байхгүй. Нэвтрүүлгийн ерөнхий ивент төлөөгч. Соёлын өвийг дээдлэгч Rio Tinto Group. Үргэлж өдөө Апу компани. Хүчирхэг Монголын хөгжлийн хүрт Шунхлаа компани. Mobicom корпорац энгийнийг ухаалгаар. Хуримтлалтай Монголыг бүтээцгээе. Худалдаа хөгжлийн банк. Mobicom-ийн дараа төлбөрт шинэ вакцины хэрэглэгчид бүүтэй боллоо. Үссэн дуугаа хязгааргүй сонсох сонсын аппликейшн премиум эрх. Хэрэглэгч бүрт Mobi Life даатгалын 4 сая хүртэлх эрх. Мэдээж хамгийн хурдан 5G интернет. Дараа төлбөрт My Mobi. Хэрэгтэй бүхнийг багцлав. Бид хөгжлийг эрхэмлэж чадварлаг ажилтнууд хүн ба байгаль дээлтэй дэвшилт технологи тулгуурлан удирдлагын нэгдмэл тогтолцоог байнга сайжруулах замаар хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйг хангаж нийтийн эрх ашигыг дээдлэн ажиллана. Шунхлаа компани Rio Tinto Group-ийн олон улслах үйл ажиллагаанаас танилцуулж байна. Quebec дэх Титаны үйлдвэр. Rio Tinto-гийн Канад дахь нэн чухал эрдэс металлургийн цогцлбор 6 үйлдвэр нь 100 хөл бөмбөгийн талбайг хамрах хэмжээтэй. Үйлдвэрлэлээс гардаг титан өндөр температурт тесвэртэй тул эсэх онгоц сансрын хөлөг үйлдвэрлэхэд нэн чухал юм. Мөн цэглаан станцад өрнөөр хэрэглэгддэг энэхүү түүхийдийг боловсруулж хүндрэлтний хөгжил дэвшилд тун нэмрээ болж байна. Rio Tinto. Бидний мэдэхгүй зүйл бидний дотор оршдог. Зөн совин төсөөллөөс ч илүү гүн гүнзгий. Эрх чөлөөтэй
хүсэл тэмүүлэр дүүрэн асар томхож. Тэр чамайг хамгаалдаг. Бас адал явдалд бэлдэж зөрөгч болдог. Тэр чамайг нээж, үргэлж дараагийн зүйлсийг эрэлхийлдэг нэгэн болгодог. Тиймээс л бид тэрхүү хүчийг бүтээхийг зорж таны шинэ хэр хязгаарыг нэн илрүүлэхэд тань тусалдаг. Апо үргэлж одоо. Эрхэм нүмерийн харилцагч танд Автране урамшуул зарлсныг мэдэгдэж байна. Харилцагчдаа зээлийн эргэн төлөлтийн 100,000 тутамд нэг түлхүүр авч авсан түлхүүр бүрээр Автранеж Mazda автомашин, хосоор аялах эрх, Prius автомашин, iPhone 17 Pro Max гэх мэт төрөл бүрийн бэлгэний эзэн болох боломжтой. Урамшуулалт идэвхтэй зээлтэй харилцагчд болон шинээр бүртгүүлсэн харилцагчд оролцох боломжтой. Таны санхүүгийн нүмер. Аз жаргалаар бид дүүрэн энэмсэглээд амьдрал бидэн дутах бошглаар дүүрээ. Баяр хүргэе. Та манай худалдаа үйлчлийн банкны хоримтлалтай Монгол хаяны энэ сарын 50-ны нэг боллоо. Supreme аккумулятор. Уг найрамдах Солонгос улсын номер 1 аккумулятор үйлдвэрлэгч Seban Global Battery компани шилдэг бүтээгдэхүүн Supreme аккумулятор. Автомашин үйлдвэрлэгчдийн шаардлагыг бүрэн хангасан Монгол орны эрсдэс цаг агаарт ашиглах тохиромжтой бүгд асаах чадвар өндөр тэтгэврийн удаан эдийн засгийн хэмнэлттэй бүтээгдэхүүн. Монгол орн даяар шунлаг компани бүх салбараар нийлүүлж байна. Дуусах шгүй эрч хүч Supreme аккумулятор. Хугацаатай хадгаламжлаа нэмсэн 100,000 төгрөг тутамдаа урамшууллын эрх авч нэг өөрөө байрны эзэн болоорой. Худалдаа хөгжлийн банк. Нэвтрүүлгийн ерөнхий ивент төлөөгч. Соёлын өвийг дээдлэгч Rio Tinto Group. Хүчирхэг Монголын хөгжлийн хүрт Шунхлаа компани. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч. Ориглон брэнд, Ориглон амьдрий. Хэлбэрвэла Момпей. За үргэлжлүүлээд 4-р тойргийн барилдааныг нэрийн барилдаан дээр эхэлж тээ. Цагаан бандын даваа болов. Тий, цагаан банд төвшин төгс начаа хоёрын барилдааныг харж байгаа. Энэ Морд үзсэн шүү дээ. тий, мордоо бол мөчтгөн шүү. Тэр мөрний нөгөө нэг сөхөө цохоо хоёр их мундаг орсон тэгээ. Тийм үү. Бид нар чинь л үстэй мордлоо гэж хараад. Мордоо бол мөчтгөн. Залаад байгаа юм нь бол тэр. Ерөнхийдөө тэр зүүн гарын тэр тохооны цохоо сөхөлт бол их сайн орсон. Ер нь мих чинь нөгөө дөрвөн мөчний одоо бүгд л бие биендээ тусламжтайгаар энэ хөдөлгөөн өрнөж байгаа шүү дээ. Тэгээд дээр нь бас нэг онцлог нь бол цагаан бандаас нуруугаар нэг айхтар өндөр хүн биш. Тэгээд өөрөө ингээд хүний тий доороос нь ороод дээшээ болчиход нөгөө хүн хаашаа гэдгийг ямар ч хүнийг сөхөж чадаад байгаа юм Анхаарат л байна. сөхөж чадаад байгаа нь онцлог юм байна. Даваа очир начинтай харьцуулах юм бол нэг тийм айхтар бас нөгөө нэг сүрхийн ингэж дээшээ гаргаж ирэхгүй байна. Тэр үхэн тэнд нь Тохоод, хутгаад. энэ хоёрын барилтыг харж байгаад энэ хоёулаа л бас нэлээд тийм шарвтар хүмүүстэй гэх. Тэгээ яг хоорондоо барилдахаар хэн илүү шар юм болоо гэдэг. Лавганаараа илүү юм болоо гэдэг. Талигч гаавыг хэрдэг ус хажууд нь цагаан даваа ингээд харахад илүү тэрний цагаан байгаад гэж лагдэрч. Цагаан даваанаас өөр цагаан байдаг гэсэн. За давхар дээрээс явсан.
Таваачир энэ дээр бас их гой барилдсан шүү дээ. Батцуур Арслангийн нэлээд олон одоо мэхэнд тогтож үлдсэн. Энэ намар их гоё ингэж хавираад байгаа. Зөрүүлж хавираад байгаа, дарж хавираад байгаа. Энэ дээр өмнөөс нь сонирхолтой л тий. Өвөрмөц шүү хүнийхээс. Энэ бол хорогдох юм аа л хавираад. Тэр энэ бас өргөг дөргөөсөн шүү дээ. Өргөний шал дөргөсөн шүү дээ. Энд чинь тэгээ нөгөө тэнцүүлж байгаа юм их гэдэг байна тий. Ер нь бол бас нэлээд тийм эргүүлэх бас. Тэг 19 болох. Цэг бол байсан шүү. Ингээд аваад 19 даваг авч байгаа. Шахагчтаатай бол сайн орсон. Тэгээд араас энэ очиж хөөж цогтөг. Яг өндих тэр агшин бүхэл юм гоё. Ойрдос Монгол бүхий өргөнд болоогүй гоё байл та. Болсон. Гамбатарслан эд үедээ бас гар дээр дараа цаашаа зөрсөн хүнийг энэ тэр хойноос нь хөөгөөд юутэй хийдэг бас амар хавирдаг байсан. За тааны харцаг тэмцсэн. Ийм ботхоо ингээ 10 болж байгаа. Дөрөвдөг төргийн дараа тий. Тий. Нэр 10 дээрээс эхэлсэн шүү дээ тий. Сая тэ даваа очирч нэг 9-тгөө авч их баярлж байгаа байхгүй. Дооны харцаг 10 ороод үзүүлж сүүлийн доор барьж бодлоо. Иймэрхүү даваачир начингийн шиг барилтаа энэ төр бол бас багийг амар сэргэн. Бусад хүмүүстэй айгүй их нөлөөтэй. За ингээ 10 болгосон юм байна да. 5 дугаар тойрог руу 10 орно гэдэг чи яа. Тэр дотор бол бүр илүү амар мэдрэгддэг юм байлээ. Аа. Багийнх ингээл коопераци ярилцаал. Тэр чи бүх хүний даалгавар шүү дээ. Бүрэнбаатар нэг ч юм байгаа тий. Хувлаан хамаг дээр. Тий, нутгийн буян дээр. Нөгөө талд нь болохоор баас гарцгаа. Тийм байсан. Хоёр уран барилтаантай үтсгэлжүүлж байгаа хоёр баг. Саяны энэ одоо 4-р тойргийн барилдаанаас хамгийн онцлог. Таваачир барилтаа юм шин. Өрсөлдөгч үү. Тэг хамгийн гоё барилтаа. Набах. Тэ даваа очирлаа. Бацраг гэдэг барилтаа. Ер нь бол энэ тойргууд ингээд дуусахаар тухайн тойргийн шилдэг барилдаанууд энэ трийг бас түүж авч гаргаж ивэл ер нь гоё юм бил. Шилдэг 5 мовч. Тий. Шилдэг 5-ыг заавал нэрлэх ёстой юм бил. Тэгээд цом дуусахад мэдээж цомын нийт болсон бүх барилдааны бас шилдэг 5 гарч ирнэ шүү дээ тий. Тэгэхээр жих нөгөө топ барилдааны хайлайтсууд нэгдэж орж ирнэ гэсэн үг тий. За шийдвэрлэх 5 дугаар тойргийн барилдаа. За дахивдсан. Энэ амар шүү. Экскаваторын шанахч гэл аваа. Экскаватор дотроо бол бас нэг унгалдаа биш шүү. 450-аас л дээш ярина. 11-10. Тэг гарынхаа энэ бугууныхаа энэ ард дээр бас тийм онцгой барьтай хүн юм билээ. Бор харцгийг бас ярьдаг байсан. Өгч байна. Яг хоёр шүүнийхээ урталж онцгой барьтай хүн. Томч гартай хүн. Тий. За бараа бодгож оруулах хавирсаа. Бацаар ингэж бас айхтар Шийдвэрлэх үед эргүүлсэн юм шүү. Ингээ 12 болчих жоос тээ. Тий. Хамаг Монгол огч. Нэг л даваа авахд яах. Бацаар л ерөн цэг тавьчлаа даа л гэж бодсон шүү дээ. За хутгаа бол боломжгүй бараа хавирсан. Ер нь бол татал бараа 200 юм биш Тэ бараа 200. 4 унцсан байсан юм шүү дээ. Суурч өөрөө. Ирхэн боёр. Гэхдээ ер нь Өнөөдөр тэ 4 унцсан байж сүүлийн тойрог дээр ингээд аваад ялт авчирч байгаа юм да ер нь бол. За хавлаа бол сайн барьж тэнцүүлсэн тэгээд. Эцсийн мөчөд бас шийдвэрлэх таваг нь авчих шиг болоод өнөр ингэ бодсон. Жилийн дотор бас мас сайн нэмсэн шүү. Нодны амар яргаа байсан тий. өөрөө бас тийм Дивж байгаа нэтэр. жижиггүй өндөр шүү, том. Тэ өндөр. 86-аас дээш ярих баг шүү. За бараа зугадаад явсан да. Зугадаж өндрөөд. Чайнаас сонцлог харилтаа багтаа. Энэ бол тэлэх баг л та. Тэлж цогцол. Дотор талаас нь болохоор Ер нь үгүй ингээ гадагш нь хөлөнд явж байгаа одоо ингээ наашаа эргээд салахад тэр хөл гадагшаа явна. Эвгүй бол ер нь арт зэгтэлч мэдхээр Тий. эвгүй үлрүүлээ шүү. Энийг бол тэлээ зохиол гэж хэлэх баг. Тэлж зохиох гэж. Энэ өрөдөө нөгөөх нь бол хоёр бас ингэ мөрөдөө байсан. Өөрөө
төвшин төгс үсрэхээс өмнө тэр хөлийг бас харсан байгаа юм л да. Таасны эргэлтийг. Аа. Тэгээд тэрийг гаргах гад хоошоо үсрээс алсан. Яг тэрэн дээр нь дагажлахад цогцсон. аймгаас нь цог гэрлийг давж тооны хацаа 3-1 болгосон. 4-1 үү? Би бодхоо. 4-1. Их саруултал болж. Тэгээ энийг явахад барилааны үр дүн гарцсан байсан л та. Баталцгийн саяны даваагаар ялт гараад ирсэн. Заан ч нь бол ялтын даваа авчихсан шүү дээ. Тий, саяны барилааны. Арван 14 харьцаад. За баруун давхарцсан. Хавирсан. За хавирч удаатай бас ийм зориг өгөнтэй. За авсан. За хавирхт нь давс дахимдах жоод сунцсан уу? 126 Тахимдаачгүй хаад. Тэгэл ер нь хавир алгууд тачих. Ачаад ачхаас эхэлж байгаа юм л да хөдөлгөөний шилжилт. Аа. Ерөнхийдөө цагаан банд цээжийн гол ясаар бас авч барилдаад ийлээ л дээ. Скайтлогийг 14-11 ярцаатай ялдавч 3 ялтаа болсон. За хамаг Монгол бол Ингэж барилдж байгаа, ингэж өөрийгөө харуулж чадж байгаа 14-11 ярцаатай ялдаа. Залуу Арслангаас тэгээд За баруун давхарчаад Тохоод одоо гаргаж хавираад баруун хавираад энэ хавираад гудал. тий. за 97 хоногийн Хоёр гаруул зүгээр ингэ доош унж байгаа юм тий. эндээс ингэж гიშгүүлээд Баруун хавираад. дөрөвдүгээр төргөн барилдаанаараа үндсэн зүү үл дээр ч бас хүрээгүй юм биш үү? Тий. Хагал цохоод урагшин шавтраа татцсан юм биш үү? Энэ хагал цохоод тэр. За ингээ ялтыг баталгааж болж байгаа юм да. Энэ 11-14. тий 11-14. Тий. Хамаг Монгол магийн анхны ялт юм биш үү? Тийм үлээ. Лав хатандад эхний тойрогт ялагдсан тийм ээ. 12-13-аар нэг барилдаанаар ялагдсан. Апо скайтлтай барилдсан. Тий. Тэгээ 3 дахь тойрог дээр энэ тий. Анхны ялтаа. Тэгтээ 7 тойрог барилдсан шүү дээ. Тэг шүү дээ. Одоо тэгээд цаашаа барилдаад плей-оффт гараад ирэх бүрэн боломж бүх багуудад Бага. байгаа. 4-өөс дээш ялттай баг гэдэг плей-оффын байрал бичигдэх бас боломжтой баг байхгүй. Нилээн чанга өгөөтэй эхлээ барилдсан юм тийм ээ. Одоо цаана дахиад 4 тойрог үлээч шүү дээ. Одоо хэд тэграа хийх юм мэдэхгүй шүү дээ хамаг Монгол тий. Дараагийн багууд дээр. За саяны нийт энэ 30 барилдаанаас 25 барилдаан. 25 барилдаанаас хамгийн онцлог 5-ыг шүүрэлд. Зүгээр хэдүүлээ ингэж яриад тэр 5 барилдаан гой болсон гэж нэрлэе гэж юу? Тэ. Нэрлээд барилдаанаа хэдүүлээ ингээд төрсийг нь тавиад бол. Энд дэр харъя гэж юу? Тэ. Болно л доо. Гой барилдаа олон болсон. Тэгээд 3-аас 3 өөр юм яриад санал нийлэхгүй бол бас. Зүгээр миний хувьд бол даваа очрын бас барилдаан байна. Аа. Батүлзий зааны барилдаан байна. 2. Бацуур аврагын барилдаан байна. Бацар урга айл барилдаан. Инкс аруулын барилдаан байна. Би батхан дээр тойрдог гэдэг. Тий. Бацар аврагын лавгатай эзэн барилдаан гэж бас. Тэгээд Ахлаа. өөр нэг гой барилдаан чинь. За хэний барилдааныг бас дурдахгүй яагаж болохгүй байна. Цагаан бандын төвшин төгсдөр хийсэн барилдаан. Ийм л барилдаануудыг нэрлэх юм байна да. 5-аас 1 хүртэл дараалуулж 5-аас 1 хүртэл дараалуулах юм бол яг сонирхолтой харах нь гоё гэдэг үл даваа очрын Бацуурын барилдаан байна. нэгт үү. Тий. Бүхэн өргөн тэр болгоо харагддаггүй сонирхолтой гоё барилдаан гэвэл Батүлзий зааны тэр тэл зөгтөг барилдаан. Төвшин төгстэй байсан барилдаан. Дархан даацтай гоё гэдэг юм бол цагаан бандын мордоо байна. За. Мэдрэмж барилдааны сурцын сайхан болсон гэдэг үл аврагын барилдаан байна тэр. Лавгатай өгүүлдэг. Тий. Тэнгисэр бол юм мэдээж батхан. тэгээд инксар бол бай батханыг хонгоддог тэр барилдаан байна да. Ингээд 5 барилдаан. Набах энэ дээр санал. Нийлж ийн нийлж. Яг юм. Яаж нэг хоёрын эсрэг байхгүй юу? Өөрөөтөө явж нэрлэх. За энэ 5 барилдааныг найруулагч унаас онцолж саяны яриан дээр эсвэл энэ ярианы араас бас дараалуулаад оруулвал бас сонирхолтой юм байна. За дараагийн тойргийн барилдаа мэдээж одоо маш олон хүмүүсийн хүлээлтэнд байсан хамгийн сүүлийн тойрогт 2 Арслангийн барилдаа яах бол гэсэн нэг тийм
хүлээлт эхний тойргоос эхлээд л байсан маш сонирхолтой барилдаан болсон. Энэ бол Apo Sky болон MCS Energy баг гэдэг барилдаан байна. За эхний тойргийн Архан алтан гэрэл 100 онгоцтой лөө. 16 7-оос л ер нь барилдаж эхэлсэн улс шүү дээ тий. 98 он. Тий. Залуучдын улсын аврагтагтээ сүүл Мөнгө хүрлээ. тийм байна. Нар мандах төрүүлждэг. Цохны. Тий, цохноор мөнгө нэр ард мөнгө хүрлээ. Горбон булгийн очир хүүчээ харин энэ үлрэлд их сайн. Өнгөрсөн зууны наадмын форум бас яг хэвээрээ орж ирж байгаа байлээ. Нэгдүгээр дөрөгт алтан зоож хурцаар давсан энэ барилдаа. Энийний барилдааны төгсгөл ерөөхдөө орж ирсэн. Эхлэл нь ер нь ямар механик үүсдэг гэсэн. Очир хүү тахимдаад тэгээд алтан зоож урдуураа ширвэлдэх хотсон юм шүү. Тэгжил харагдахаар барилдаан байна да. Ааха. Хөвсгөлийн баасан ч залуу Арсланбат магнатаа шуугуулсан шүү дээ өөрийгөө. Эхлээд өө. Бүү тэр давхар хамаан дээр тогтдог. Тэгээд дараа нь тэр олон Арслангийн нөгөө мехнүүд дээр тогтож үлддэг. Мундаг ачилсан шүү. Тэгээ тохооны бас нэлийн гэмтэлтэй тэгээд. Ааха. Тэгтээ бас 3 тойрог барилдаад. Баасан ч барслаа. Тэгээд нөмөрцөн суугдаж хөндлөсүүлээд нөмрөөдөө харьцсан. За ингээ 2-1. Манай бүхэн өргөнд нэ 2 маскот туусан байл шүү дээ. Тийм билээ. За Арслан 2 явж За ирсэн. Арслан 2 явж. За баруун сугтаа явсаа. За тооны харьцааг 2-2 болго тэнцвүүлж. 2 гар бас л мундаг хүн байлээ дээ. Төмөрцөөж. Тийм. Ер нь бас том гэж ер нь төмөрцөөж алтан зоож хоёрын алгыг ингэ зэрэгцүүлж байгаад бас нэг зургийг авмаар л юм билээ. Мундаг байлээ шүү. Хоёулынгийнх нь гарын Байгаа ч гэсэн гараа өөр харагдаад тийм. Тийм билээ. Шуудаг барьцсан байгаа. Би энэ зэдэтэ залгоод их ойрхож байсан даа урд. Тэгээд дорд самбуу битэр цуг байсан. Тэгээд самбууд хэлсэн. Энэ хоёр гарын хардаа гэж. Хүдэр болгыг дундуур нь оруулаад ирвэл бас л бас нэлээд нэмтсэн. Бас их сайхан хувраа тийм ишүү үл одоо илүү тийм өшөө илүү задагдсан харагдаж байна. Төмөрцөөж. Амгагийн бороо хавраач. Амгаланбаатар Ширимд яваад ирээд Москва руу сумод яваад. Тэгээд ирээд нэг 3 он жоо юм да. Багаараа сумод монголчууд алтан медаль авсан байлаа. Багийн барилдаанд. За энэ доо бас их л чухал доо байлаа да. Дараа дараагийн дөрвөөр. Бадрал 4-р төлөв оруулсан уу? Хаяных бол дэлхийн аврагч зүгээр гран при тэмцээн. Аа, тийм үү. Өсвөр насанд төрөгч Өмнө бүр болцсон юм биш 4-р төлөв. Өмнө 4 болцсон. Ган бол бас төрүүлсэн. Тийм билээ, ган бол төрүүлсэн байсан. Амгаланбаатарын жинд болохоор ID төрүүлсэн байсан баха. Тоонгош ID нөө. Аймгийн зан ID юм байна. ID-ний гар бас амар юм байл шүү дээ. Наад ер нь бас гоё бүх шүү дээ. Пүү гар барьсан чинь юу ч бариад авчуу. Итгээд гартай юм байл шүү дээ. За нэгдүгээр тойрог ингээд өндөрсөндөө 3-2 ярцаатай. Амгаланбаатарын ялтын даваг авч 3-2 болгож. Нэгдүгээр тойрог өндөрлөжээ. Тэгээ хоёр багийн дэмжигчид бас нэлээ ирсэн. Ер нь өргөн дотор сууж байхад бол бас багийн дэмжигчид айгүй хэрсэн байгаа мэдэгдэж илээ. Нутгийн буян бол бүр гоё юм синхронгийн футболкоор ижилсэн байсан тийм. ижилсэд ирсэн. Apo Sky талаас олон хүмүүс ирсэн байсан. MCS бол ер нь бас их олон байлээ. Тийм Тэр билээ. нь тэргүүн богд дивж Баянгорынхан бас айгүй хэрсэн байлээ. Жүжигчин Баяр Магна тэргүүтээ бас олон хүн харагдчихсэн шүү. Ааха. Тийм. Одоо нөгөө нэг дасалбар авахдаа хүмүүс маань ингээд аль баг аль талдаа суухаа сайн. Тэрийг ер нь эрт хэлмээр юм харин тийм билээ. Тийм бид нар лөө Сая секторын зарлаад тагш шүү дээ. тий 4-5 хоногийн өмнө хаа. Ааха. Сэлэнгээс очиж үзгэсэн. Танаа багийн суух санал айлвэ гэсэн. Сүүлд бол Монголын үндэсний бүхэл пэйж дээр тэр баг тэр секторт суунаа гэж зарлалцсан байсан. Тэгээд дараа нь бол алтан цам үзэж байгаа Монголын үндэсний бүхэл холбооны Пэйж рүү ороод. пэйж хуудаснаас дэмжих байгаа багийнхаа суух суудлын секторыг хараад тэгээд пледэ захиалах байх хэрэгтэй байлээ шүү. Тий.
алдаа авчих юм бол айгүй зүгээр. Саний тэр цэнхрүүд бол бас айгүй зөв асуулт шүү дээ. Энэ Алтан замын барилдааны дээр Монголын үндэсний сагсан бөмбөгийн холбооны бас ирж үзчихлээ. Тийм байсан. Нөгөө шүүгчнэр Монгол дээл мэлэн үсцэн. Нөгөө нарийн бичиг төгсөө ирсэн. Тийм байсан. Мөнгө чулуун ирсэн байсан. Нөгөө Ариенто Сотиорио гэдэг. Тэгээ би бас хараад бодож Шүүгч ийлээ ирсэн. тий. Дээл үсцэн. Манай Алтан замыг үзэж байгаад бас янз бүрийн зөвлөгөө энэ төр өгөөсөө л гэж харж ирсэн зүгээр. Сагсан бөмбөгийн холбооныхныг хараад бас. Тий. Тэдэрд бол зөндөө харагдаж байгаа шүү дээ тий. Эзэн баг, зочин баг гэдэг нөгөө нэг шууд одоо бид нар чинь нөгөө шофероор тасалбар захиалж байгаа шүү дээ. Тэнгүүд нөгөө өнгөөр нь ялгч бол бас амар юм билээ. Сагсны дээдлэгч тэгчтэй шүү дээ. Эзэн баг бол цагаан байдаг. А зочин баг бол нөгөө цагаанаас өөр нөгөө тод өмсгөл өмсөж. Өөрийнхөө өмсгөлөөр. Гэхдээ яг миний яриад байгаа юм чинь бол нөгөө юу л дээ. Зорж ирээд үзэж штэ үзэгч. Тэгэхээр зураг авах боломж гаргах хэрэгтэй. Алтан замын одоо нэг юуничтэй банертай. Тий. Дээр нь дараа нь багийн нэг төлөөлөл сууж байгаа. Хэвлэлийн урлыг. Нэг барилдааны хадлаар. Тэр бас их зүгээр юм болов гэж. Тэгээд дээр нь үзэгчд бас яг өнөөдөр энэ тойргийн сүүлийн барилдаан дээр бас нэлээд байлаа зүгээр. Ерөнхийдөө бас нэг үзэгчд рүүгээ чиглэсэн үзэгчд татах тийм арга хэмжээнүүдийг бас зохион байгуулагч нар аваасаа гэсэн. Дотор яг хоёр тойрог явсны дараа нэг урлагийн номер ер нь яваад л байгаа юм байлээ. Дээрээс хойш ер нь яваад л байсан л та. Тэрэнд бас ач холбогдол өгж анхаармаар юм байна. Одоо манай танхаа өрөөлж мөрөлчөөс эхлээд бас нэг тийм спорт ритм гэж нэг юм шүү дээ. Үзэгчдийг нэг юм гоё байлгах тий. Тиймэрхүү хүмүүс голж байвал бас зүгээр юм болов уу гэж. Тэгээд яг зүгээр миний тэр дотор одоо суугаад харж явах нэг тиймэрхүү л санаанууд төрж исэн гоо ингээ та бүхэнтэйгээ хуваалцж байгаа юм шүү. Орчихгүй нөө үзэгчд. Яг сүүлийн нөгөө нэг 5 дугаар дөрөгт бол өссөн үсээгүй бүгд л зарим бүр орилоод орж ирсэн л дээ. Нэвтрүүлгийн ерөнхий ивент төгч. Үргэлж өдөө Апу компани. Соёлын өвийг дээдлэгч Rio Tinto Group. Энгинийг ухаалгаар Mobicom. Хүчирхэг Монголын хөгжлийн хүрт Шунхлаа компани. Хуримтлалтай Монголыг бүтээцгээе. Худалдаа хөгжлийн банк. Rio Tinto Group-ийн улам өсөх үйл ажиллагаанаас танилцуулж байна. Үлэмж тээвэрлэлтийн Дампер бомб. Rio Tinto Group баруун Австралид далайн 4 бомбтой. Эдгээр бомбоос жилд 330 сая тонн төмрийн хүдэр шингэрүүлсэн байгалийн хий. Давс зэрэг түүхийдийг Япон, Өмнөд Солонгос зэрэг хөгжингүй орнуудад нийлүүлж байна. Бомбоос 250 орчим хөлөг онгоц тасралтгүй тээвэрлэлт хийж хүн төрөлхтний хөгжил дэвшилд хувь нэмрээ оруулж байна. Rio Tinto Supreme аккумулятор. Уг найрамдах Солонгос улсын номер 1 аккумулятор үйлдвэрлэгч Siban Global Battery компани шилдэг бүтээгдэхүүн Supreme аккумулятор. Автомашин үйлдвэрлэгчдийн шаардлагыг бүрэн хангасан Монгол орны эрсдэс цаг агаарт ашиглах тохиромжтой хүүтэн асаах чадвар өндөр дэлгэрэнгүй удаан эдийн засгийн хэмнэлттэй бүтээгдэхүүн. Монгол орн даяар Шунхлаа компани бүх салбараар нийлүүлж байна. Дуусшгүй эрч хүч Supreme аккумулятор.
60 ГБ дата 60% хямдарлаа. 11-р сарыг дуустал Mobicom application-аас амжиж цэнэглээрэй. Data always on. Бид хөгжлийг эрхэмлэж чадварлаг ажилтнууд хүн ба байгаль дээлтэй дэвшилт технологи тулгуурлан удирдлагын нэгдмэл тогтолцоог байнга сайжруулах замаар хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйг хангаж нийтийн эрх ашигыг дээдлэн ажиллана. Шунхлай компани Эрхэм нөмрийн харилцагч танд Автране урамшуул зарлсныг мэдэгдэж байна. Харилцагчдаа зээлийн эргэн төлөлтийн 100,000 тутамд нэг түлхүүр авч авсан түлхүүр бүрээр Автранеж Mazda автомашин, хосоор аялах эрх, Prius автомашин, iPhone 17 Pro Max гэх мэт төрөл бүрийн бэлгэний эзэн болох боломжтой. Урамшуулалт идэвхтэй зээлтэй харилцагчд болон шинээр бүртгүүлсэн харилцагчд оролцох боломжтой. Таны санхүүгийн нөмөр Аз жаргалаар бид дүүрэн энэмсэглээд амьдрал бидэн дутах бошглаар дүүрэн өглөө бос Баяр хүргэе. Та Улаан хөгжлийн банкны хоримтлтай Монгол аяны супер урамшуул болох байрны эзэн боллоо. Гар утсыг Монпейн хамгийн уян хатан лизингийн нөхцлөөр авах боломжтой боллоо. Монпей. хугацаатай хадгаламжлаа нэмсэн 100,000 төгрөг тутамдаа урамшууллын эрх авч нэг өөрөө байрны эзэн болоорой. Худалдаа хөгжлийн банк. нэвтрүүлгийн ерөнхий ивент төлөөгч. Хүчирхэг Монголын хөгжлийн хүрт Шунхлай компани. Соёлын өвийг дээдлэгч Rio Tinto Group. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч. Өв тээсэн өрөмтдөг сүү их нүүдэл. Урхийн үйлчлэгээний шинэ эхлэл Mobi Home. Алтан гэрэл жил 20 дугаар дөрөвс эхлээд гэрэлзад эхэлсэн шүү дээ. Тэгсэн. 3 даваа дараалал авчих болсон шүү. 24 оны намар бас мундаг үзсэн шүү дээ. Төрүүлж байсан тийм. Тий. Улс аймагт төрүүлж байсан. Батогны төлөлтөө. Тий. Пассенжер тас. Жинч бас их 930 бэр гарan байгаа болов юм байна. Харагдчихлээ шүү. Ер нь их хашир тийм хийгүү барилтаантай хүн л дээ. Яаж гэдэг нь тэр цаанаас нэг алга жишээл буцчих шиг байна тийм би. Хавир гэсэн юм шүү. Баруун хавирлал гэсэн байх нь. Өсвөрийн улсын аваргын хүүхдээ нөгөө тэмцээнүүд нь тэр дээр ч юм бол багш чинь нөгөө бас хилдэг тийм үү ч гэдэг. Авраага хийсэн даа. Яа ингээд алтан замын өнөө өдөрт унаагүй байсан Батмагнаага. Ерөнхий дийлэг багш нараас тийм би тиймтэй харж яхад. Амгалан Баатар даваа авч тооны харьцааг 4-3 болгож байна. Шинэ мянгийнхаа. Энэ тойргийг даваа. 1 он 3 оныхаа. Өмнө хайж үзээгүйс нүгөө. Тийм бах. Нэг Өсдөө дуунсан баг шүү. 4 онцсон. Дараа л барилдаад байгаа байсан. Хөвсгөл аймгийн Эрдэнэсэн лүм сум гээд зарласан чи хөвсгөлийнх юм уу гэдэг хэцүү бац. Бас баха яагаад гэж тээ. Аав нь өсвөлийн 90 жил өмбил хүн л дээ ер нь бол. Ээж дундуур эрдэнэ бол ер нь эрдэнэ л гараа хүмүүстэй өсвөл болцсон юм уу гэдээ бас баха асуугаад байгаа шүү. Дундуур л явчих. За ингээд нэг болгосон. За Солинг аймгийн цагаан Хагуур хоёрцсан да. Богомбог тэгсэн тий. Хоёр нэг болчих байна. Төмөр зөөж өндөр хэд бол 90 гарна. 95 маа байгаа тий. 95 шараг. Хөрөхгүй. Ер нь л мөн хөрдөг 95 95 гэдэг юм чи. 95 хөрж бүр өсгөө аврагд. Тийм бай, тийм бай. Дарма мөнгө эрдэнэ 2 90
95-аас дээш явуулав. Одоо байгаанууд дотор. Тэр чинь бол нөгөө хэдэн жилийн өмнө анх барилж хэлж байгаа байсан хэмжээсүүд байх л та. Мас аваад зузаараа жин нэмэхээр бас өндөр нэмэгдэнэ. За 170 нэг авсраад Цоо жарслын хоёр. А цэд орцготой. Алтан зооч тавсан. за эцсийн байгаад итгэв. За Лүүсэн дээр сонторчдөг тий. хөлтөн дээр нь үлчсэн гэдэг өнхрөө. За хөлтрөө гэдэг нь ч одоо Монгол болсон тийм. Түгээмэл үлдсэн Монголоос зөвхөн 11 гэсэн гэж авсан. Цэд орцог хэдгээр торгоос суудчихлаа. 3 тойрог барил та 4-өөс суусаа. Нилээ өвдгөө тулаалах шигсэн барилданд. Ядралтай байна уу? Гайгүй хөө. За баруун мордсон. Хавирсан. За одоо зүүн дээр Энэ баруунаас зүүнээс баруунд гэж энэ шилжиж байгаа хөдөлгөөний шилжилтүүд бас их аймгийн орцсон давсан. мундаг шүү. МСС юм байна 2 тооны хайрцаг 2 2 хайрцаг. Энэ бол тэнцвэрч байна. За одоо апогийн баг ялах юм бол 6 4 хайрцаг. Цэд орцгийг бол 3 даваа аав нэгсэн таамаг байсан баха. Яг нөгөө хэдий бэлтгэл сайн байгаа ч гэхлээр тухайн өдөр тэр цаг үеийн юм гэж бас байна л да. За сэжээ явсан да мөнхөр арцгийг. Очиргоо мөнхөр ингэж яад 3-2 болгож байгаа нэхэд. Апо спетлин баг юм бол аймгийн орцоос очиргоо 3-2 хайрцагтай апогийн баг ялж авч ирсэн. Үндсэн дооны хайрцаа 6-4 болж байна. За эндээс 3 мөхний өдөр явсан шүү дээ. Тэр зүүн сугадаад баруун мордогийн шахад талдаа болонгод буцаад баруун хавраа зүүндээ татаж алхуулаад сөрөөд баруутгачих. За хоёрдугаар дөрөг. 3-2 гээд 6-4 дууссан. Тэгээд 3 дугаар тойрог руу шилжсэн. 3 дугаар тойрогд чи сэлгээ оруул. 3 дугаар тойрог дээр сэлгээ аль багаас ороог. Тэгээд 4-1-ээр зөөссөн. Тийм л барилтаа болсон доо. За 3 руу ороод. Оруул. Хоёр архан л тавсан юм шүү тий. 2 арцгийн барилтаа. Элгүсний барьсан дээрээс 100 онгоцсон. Алтан гэрэл амгалан баатрий. Амгаа ихлэ хавирсан уу? Хавирсан. Хавиран дээр нь дарай онгоцсон. Багийнхаа энэ тойргийн анхны таваа. За үндсэн дооны хайрцаг бол 6-5. Дээр 100 хавирсан тий. Ер нь л баруун хавираад байсан тий. За сүүлийн 2 тойрог Баасан жив Амгалан Баатар хоёрыг давж байна. За одоо барь цаавсан да баруун сугтаас ихсрээд явсан. Энэ хоёр ч ихтэй бууж гнэсэн шүү дээ бас тий. За зөө хашаамардсан. Шууг болсон ер нь бол За баруун даа. Тогтчлоо. мордоо сонс очирхөө өөрөө. Тийм юм байна. За ихэнх сонин дэм Тэрний өмнө бол бас зөндөө бууж гнэсэн шүү дээ. Тэгсэн. Хойш өгсөд гарсан. Залуу арслантай бол бас сайн барилдсан шүү. Очирхөө. Энэ Арав нашаа тий. тий. Өөрөө тохиолдчихсон. нэг төвшингийн Батмагнаа аймгийн орцоос очиргүйгээр давж. Тооны хайрцаг 6-6 бол тэнцвэр. Энэ тойрог Агуулгаар авалс амар утсан шүү очрох. за мөшгсөн эндээс баруун хашч мордсон. Ерөнхийдөө нөгөө санаачлаг итвэх хоёр очирхүүгээс гарсан ч гэсэн нөгөө хурд гэж байна шүү дээ. Тий. Хуучинх нэг ярьж идэм та нэг залуу хүний хөлийг гүйцсэнгүй энэ тэр. Тэрэн шиг нөгөө нэг төрүүлээ саяны цөмөрсөн ийш хөл дээр мордод тэр нааш эргээ буцаад шилжиж байгаа хоёр яг таарцсан. Хоёр арцгийн барилтаа гоё болсон. Эндээс тогтдог байна. Тогтсон. Ингээл хоёлоо суусан юм биш үү тий. Тэгсэн. Хоёулаа бас 2-2 өмцсөн байсан уу?
Тэгсэн. Тэгэл нэг л давах гал үзээд хэлсэн юм. Баруун хордсон. Тэжээлтэй цолгочтой. Зүүн талдаа хавирс алтан цоож. За МСС-ийн багаас ингээд 3 тгийн хайрцаа. Орхон алтан цоож чи улсын баяр наадмаас хойш дахиад 3 таарсан байна шүү дээ. Энэ 3 дахь нь байна уу? Энэ бүр 4 5 дахь хойш 6 дахь хойш. Тийм үү? Тий. 4-1 гэж харагдаж байна. Эхний 3 доо авчлаа. За давхар дээрээс мөргөөд баруун хажиж морондоо. За энэ шидэн дээр нараад. Хоёр удаа 4 онолтоор таарсан шүү тий. За орхон зөөр нүгэл дээр. 2 таарлав. Тэгс. За баруун шахадацсан. 23 онд л авд үгүрсэн санагдав тий. За Шахад таарах. нурсан хэрэг. Алдар спорт. Апогийн нэг даваа юм л юм да. Апогийн багийн энэ төргийн 4-1 төлсөн юм шиг. толоо тооны ярьсад үзэж байна. 4 Тэгээ нөгөө 2-2-ын 4 даваа авсан. Энэ дөрөвтэйг нэлээ 8 даваатай болоод үндсэн дүнгээр тэргүүлээд эхэлж байгаа юм л да. МСС баг. Нэг даваа илүү гараад ирсэн. Тий. Шахаж татах жир нь хүүхэд байх юм бүр өсвөрт байх юм. Аятайхан шахаж татдаг гэсэн аа ба тий. Тий. Гар сайн унждаг яа. За баруун мордсон да одоо харин мордсон. За хоёр их барилда ойрхоо. Өмнөх ваасан ч бас нэг харагдахгүй юм л да. Тий, тохооны бас нэлээд Харин тийм гэн тий. тий. Тохоогооч бас их мундаг босс юм билээ. Өөрөө бас Зүүн тухай юм биш тий, үү? төвчээртэй хүн юм. Аа. Тэгээ би Тийм ер нь болчиход. ахаа ер нь нэг гар нэг жоох ингээд харсан ч яран бүр. Өө зүгээр гэд тэгээд сэлгээ орсон. Гар сайн татаж юу гэдэг үг вэ? Аа. Тэгчихсэн. Тэг үндсэн зүүн гар нь болохгүй болохоос тийм юм бас хэцүү юм л да. Даруухан мундаг залуу штэ. Хүмүүжлэлтэй. Тохой төрүүлээ өрцөн байсан л да яалтгүй. Зүүн тохой. Одоо харахаар анзаар гэж байгаа зү төмөрцөөш. Нилээ сайхан зузаарсан байгаа зү тий. Нэр нэг тийм жигдэх нь хамруулсан байна. Тий. Өргөөч юм бас нөгөө дөрөв дэлгэцэн дээр удаашруулах гарч байгаа болохоор бүгчүүд маань өөрсдөө бас их хөлийн цэцэн нягтлагаас илүүгээр Хараад. сайхан харах тийм боломжтой байгаа юм байл. Ерөнхийдөө эргэлцсэн үедээ бол хараад тэгэл илүүгүйсээ яг яаччихэл л дээ. Хуучин бол нөгөө ийм камера шүүдэг байх чинь бидний үед Тэцэн шиг. засуул ярина эхлээд цэцэд. Тэгээд цэц дахиад явж цаашаа цэцтэй ярина. Тэгээд сүүлдээ нөгөө нэг яг тоон нөгөө 5 хүн чинь санал хураачдаг гэсэн юм байна. Тэгээд тэрэн дотор чинь нөгөө хараагүй үнцгийн цэц бас байгаа шүү. Тэр бас удахгүй зүйлсэн шүү. Тийм. Ерөнхийдөө тэр чинь улсын баяр наадам дээр бас хит удаа гарч ирсэн байхгүй. Тэгээд болсон. Өөр үнцгийн цэцийг. Яг тухайн тэр барилж исэн талбайн цэцээс бол санал авдаг болсон. Тэгээ одоо камер л шилжтэй. Одоо бол хосолсон шүүлттэй шүү. Тийм баг. Хосолсон тий. Камер Шууд шийдэх юм ба шууд шийдэж байгаа. Аа. Наривжилж харах юм бол харж байгаа. Тэг ерөн ч ихтэй ихэвчлэл камер харж байна дөө. Челленж гэдэг шиг үзээд байна. Харж тодруулж. Зарим барилдаан ч нөгөө даваа туг тойрцоо хойноос шийдвэр гараад буцаж энэ тойруулж. Тэрэн ч бас үзэгч бас ойлгоод ивлэрч ихэндээ одоо туг тойрцоо хүнийг таамар буцаалаа барилаа гэл юм ярьцгаад гэсэн. Одоо бол бас нэрэл туг тойроод бүр ороо дараагийн даваа эхлэх юм хараад энэ шийдэж байгаа барилдаан байна шүү дээ. Сумын заны барилдаан дээр чинь тий. Тэр төрүүлдэг юм. Тухайн яг цаг үед нөгөө нэг юун таараагүй байж байгаад өөр талаас тэр харахаар ингээд дээр тэр Баян хонгорын анхаа Бэмберт нэрчэнд гэсэн шүү дээ тий. Анх хоёрыг даваа орцоо хойно сүүл. саяын сумын зан дээр Өмнөх өмнөх дээр юм уу? Тий. Тэр Бэмберт давсан байна гэж дахиж нэгтэлж жагаад давталт өгөө тэгээд тугтаар олжсэн. За одоо ч 3 араас хэд болсон болоо хооронд ярьцаа. 8-7 болчихгүй. Одоо 8-7 болоод МСС 8. 4-р тойрог гарч байгаа. За 4-р тойрог. 4-р тойрог ч бас гэгзэгтэй шийдэж болохоор бас эвгүй юу гарсан шүү. 2-2 сэлгээ оруулсан болоо. Тэгээ 8 гэдэг чи одоо 5 даваа авчих юм бол шууд 13 болгочих боломжтой байхгүй. Тий. Хөнтөр суйлаад Дөрөс үйлс тий.
3 дахь дав байгаа. 4 тойрогт 3. Тий. 2 3 4 дараалан давсан. Ер нь эдний яалтад бас алтан гэрэл чухал үүрэгтэй байлаа шүү. Тэгсэн. Алтан гэрэл Арслангийн 3 даваа бол бас том үүрэг гүйцэтгсэн. За хоолоос давхраа. Айн. За энэ харин гүйцээ. Ширэнгэрийг нээлтийн мэрэлдандэр баруун тохоод. Бямбатханд хийгээд унж байсан. Баруун тохоод. Монголоос Арслан Батбагны Баруун давуулсан барьцсан дээр зүүн гар барьцгүй. Тэгээд их хол харж байгаа тэр цаагуур. Тэр хөлийг орхичих шиг болсон. тий. Зориг нь бас амар тий. Гэхдээ ерөнхийдөө одоо их хол харж байгаа гэдэг чинь мэдж байгаа байхгүй тэр баруун хөл гацж байгааг. Тэгээ алхахад ингээд хажууд дэшээ ороод яг өөрөө өөртөө одоо энэ тэг харж байгаа тэр амар. Энэ барилдааны релийн дор хүмүүс битсэн л тий. Юу хийж ийнэ вэ гэсэн чинь давчихъя гэж. Эхлээд л гайхсан. Нээлтийн барилдаанд ч бас ингэмэр хөрөлтэй гэдэг. Өөрөө унтсан шүү дээ нөө Бямбатханд. Тохоод. Тий. ер нь бол онцгой тийм өгөгдөлтөй авиас уур чадвартай бүгчүүд ямар хөдөлгөөн юу мэх болж ирэхийг бас таашгүй байдаг. Энэ бусгаалтай авираа бас амар тий. Баярваасан сайн барилдсан шүү. Энэ байж болох Ихэн дээр нэлээд тий. Бүхэл одоо барьц байрлал дээр даанч дээр 2 хол барилдсан тий. 3 яраас Баасанжаа Арслангаар солигдож орж иж байгаа юм тий. Та юу гэж хэлж байгаа бэ? Гүй одоо юу гэдэг тэгээд боломж болцоогоо дайчлал барилдаарай л гэж. Тийм манай Апузга Италбагийн сонголтын бүгчүүд ч юм бас ер нь нэлээд тийм ойрмогхон бас бэлтгэл хийж ийсэн хамт. Бие биений бас нэлээд тийм ойлголцдог гэж хэлэх юм уу та. Очирхүү дөнгөж одоо барилдаж анх эхэлж байхдаа бас бэлтгэл хийж ийсэн. Баярваасан бас хамт цуг зөндөө бэлтгэл хийсэн. Баярваасан бүр одоо гуйж авчирч хүртэл бэлтгэл хийдэг тий. За түрүүний яг шахалтаа дахиад. Азаа чи ер нь бас их том чамбайхан бэлтгэл сайтай байгаа. Гялгар юм билээ тийм. Бүх үйлээ шүү. Удахгүй бас өөрийгөө харуулах баха. Их аштайхан байлээ. Жим буулгаад их тийм гоё өнгөлөг л байгаад гарагдсан шүү. Азаа чи 95 4. Тий. Цаажээс нэг урагшаа санагдаадсан юм аа. Зоргоо аймгийн начимаас их эрдхэн бүхэн өргөнд бөө эртнэ. хатуу ам болцсон байсан шүү. Дүүрээс эрх хоёрыг яг ард байсан. Дэлгэр хааных тий. Тий. За баруун хувирсан. За хотогсон. Амгагийн даваа маш чухал даваа шүү тий. Эн чин 5 дугаар дөрөгт ер нь авч орсон шүү дээ. Тий. Тий. 11 их бол болж байгаа шүү дээ. Тий. Одоо нөгөө өрсөлдөх эцсийн тойрог хүртэл өрсөлдөх боломжийг энд аваа гаргаж байгаа байхгүй. Хоорондоос нэлээд барилдсан баха. Хоорондоо барилдаадсэн. Амгаланбаатар их зөөлхөн. Тий. Бас их мэдрэмжтэй. Ер нь бол бас тэр дундаа гол эсний барих сайтай хүүхэд байх юм. Үеийнхэн дундаа ч юм тэгээд бас арай нэг өөр тийм онцгой духан байгаад байсан. Хэддээ иржсэн энэ? 16. 16 гийн өмнө 16 насны улсын аврагт орохоос 10 хоногийн өмнө баг ирээ үсттэй тэр намар тий. Тийм баг. Нэг 10 аймгийн Дундгой аймгийн авраг бол. Дундгойн 3 хүүхэд ирсэн. Нэг нь бас нэг 70 хүү илүү том наснд Тэгээ Буянбаатар гэх нэг бор хүү. Тий. Сайхан тийм нэг цолмогхон тий. Тэгээ дундгууч нэг Хавар аймгийн аврага гэдэг намрын тэмцээн. Нутаг дээрээ болох гэж байгаа улсын аврагыг том өргөн дэлгэр хийн. Хэдэн хүүхэд бэлтэнэ гэж үз тарахгүй. Тэгсэн амгаа 16 давраг болоод 18 тэр Буянбаатар гэдэг нь бол Лувсан Манжил гэдэг одоо 3 сайхны юугаа сүүлд нь Батлангийн оюутан болсон гэж одны барилт гарагч тэр дүү дунд насанд төрүүлсэн. Самбуу дунд насанд мөнгө авч ирсэн юм уу? Тийм баг. Тэгээд дөрцөн боо. Тийм батнасаахан дөрцөн боо. Энэ хоёр чинь нэг нь аврагч нэг нь мөнгө авч ирсэн. Тэр насаа хуцаараа ирээд их баярлаад одоо хаанах барилдаан дээр байна гэж хэлээд нэг барилдаан дээр явж гин гээд
их сайхан мэдээ авлаа. Энэ самбуугийн анхны л медаль байсан юм одоо ер нь барилдаж эхэлж байсан юм. Тэгээд их баярлж алтан мөнгө хоёр авч үеэлүүд авлаа гэж тэгж. Тэгээд улсын аврагт бэлдэн ч гэж төсөндөөс хөл дээр нь модод унгасан зүйл Амгаланбаатар ч бас байхаа асуудал болж байгаа. Намар тулгуух нь авчирсан уу тий. Тэгээд 11-т орсон юм хаа. Нэг давсан бол 8-д орох нь гэж тэгж ярьдаг. Тэгэл энэ өнөр очсон да бүр тэр чигээр очил. Тэр булганы улсын аврагч 2-д ордог ч тэрний дараа жил байхгүй. 17 тий. Бөхөө гэж тий 17 18 гэл насанд найдаг гэсэн. Тийм ухад тэр бөхөө ч бас мөнгө хүрэлтэй байх шүү. Тий. 16-д нь мөнгө аваад 17-д нь хүрэл авсан юм да. Одоо гадагшаа явцсан. Тийм байх бөхөөсөө ер нь электron дээр болоод явчихлаа. Тэр үед бас их л гоё барилддаг л хөхт байсан. За ингээд яг өмнөх хоёр баг шиг л 5 дугаар дөрөг эхэлсэн. Тийм. 5 дугаар дөрөг 11 9 дээр эхэлсэн. Яг нөгөө бие тийм их яад юм хэлээ л дээ. Ингээд харж байхад залуучууд энэ би бас заавал давахгүй болохгүй. Би нэг багтаа бас нэг юу болчих вэ гэсэн тийм нэг жоохон бие барилт юм уу тий. Садаа болох. Царайны хувирл гэж ярина да. Айцсан. Үгүй айцч бас бишээ. Ерөнхийдөө нөгөө тийм хариуцлагыг одоо их тийм авч барилдах гэдэг байхгүй. Тэр чи өөрөө барилдаанд бас тэр чи нөгөө өөрийгөө гаргаж барилдахад нь бас нөлөөлнө. 5 дугаар тойрог эхлэхийн өмнө ч бас эвгүй байсан шүү. Би тэгээд одоо ингэдэг штэ. Би набо битээр ингэ таарлаа гэж бодсон штэ. Тэг гарахын өмнө хамгийн түрүүнд юу боддог гэдэг вэхээр хамгийн сүүлийн барилдаанд л бодогддог байхгүй. Хамгийн сүүлд таарсан. Тэгээд одоо яг яах вэ гэж. Тэр чинь айл одоо өмнө болоод өнгөрсөн. Өнөөдөр бол бас шал өөр шин одоо дахиад барилдах юм шиг барилдаж чадах юм бол бас өөрийгөө гаргаж илүү гаргаж барилдах боломж нь бас яг тэр сэтгэл зүгээрээ барилдах юм бол бас хэцүү байхгүй. Тийм. Ер нь бол барилдаанд сэтгэл зүй чухал. Яг ийм тулсан юм дээр тулсан одоо яг энэ шийдвэрлэх мөчид энэ ирж байгаа үүрэг хариуцлагыг одоо хүлээж мэдэрч одоо ингэж аваад тэгээд тэрийг илүү гаргаад сайн барилж чаддаг хүмүүс бас байна. Эсвэргээрээ бол харин бие бариад өөрийгөө одоо гаргаж чаддгүй ч одоо хүмүүс бас байдаг. Харилцаа адилгүй. Янз бүр. Нэвтрүүлгийн ерөнхий ивент төлөөгч. Үргэлж өдөө Апу компани. Хүчирхэг Монголын хөгжлийн хүрт Шунхлаа компани. Соёлын өвийг дээдлэгч Rio Tinto Group. Mobicom Corporates энгийнийг ухаалгаар. Хуримтлалтай Монголыг бүтээцгээе. Худалдаа хөгжлийн банк. 60 ГБ дата 60% хямдарлаа. 11-р сарыг дуустал Mobicom application-аас амжиж цэнэглээрэй. Data always on. Бид хөгжлийг эрхэмлэж чадварлаг ажилтнууд хүн ба байгаль дээлтэй дэвшилт технологи тулгуурлан удирдлагын нэгдмэл тогтолцоог байнга сайжруулах замаар хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйг хангаж нийтийн эрх ашигыг дээдлэн ажиллана. Шунхлаа компани. Мөнгө хөгтөөс Монголын эхнүүд л эргэн ирлээ. Тэнгэрийн заяаг тэтгэгч цагаан идэ. Эхнүүд л сүү. Rio Tinto Group-ийн олон улсдах үйл ажиллагаанаас танилцуулж байна. Хөгжил дэвшилт хамтдаа хүчээлэх Rio Tinto Group 150 жилийн түүхтэй Rio Tinto Group нь хөгжлийн суурь болсон үйлдвэрлэгчидтэй урт хугацаанд түншилж ирсэн. Тухайлбал Азид бүгд найрамдах Солонгос улсын POSCO, Японы Nippon Steel, Marubeni,
Америкийн нэгдсэн улсын Tesla, Европын BMW, Ford, Innovat зэрэг салбартаа тэргүүлэгч компаниудад дэвшилтэд аргаар энэ чухал түүхийдийг олборлон нийлүүлж хүн төрөлхтний хөгжил дэвшилд хувь нэмрээ оруулж байна. Rio Tinto. Эрхэм нүмерийн харилцагч танд Авдране урамшуул зарлсныг мэдэгдэж байна. Харилцагчдаа зээлийн эргэн төлөлтийн 100,000 тутамд нэг түлхүүр авсан түлхүүр бүрээр Авдранэж Mazda автомашин, хосоор аялах эрх, Prius автомашин, iPhone 17 Pro Max гэх мэт төрөл бүрийн бэлгэний эзэн болох боломжтой. Урамшуулалт идэвхтэй зээлтэй харилцагчд болон шинээр бүртгүүлсэн харилцагчд оролцох боломжтой. Таны санхүүгийн нүмер. Гар утсыг Монпейн хамгийн уян хатан лизингийн нөхцлөөр авах боломжтой боллоо. Монпей лизинг. Монпей. Аз жаргалаар бид дүүрэн энэмсэглээд амьдрал бидэн дутах бошглаар дүүрээ. Баяр хүргэе. Та манай худалдаа үйлчлэлийн банкны хоримтлалтай Монгол аяны энэ сарын 50-ны нэг боллоо. Оргилуун брэнд, оргилуун амжиг. Бид хөгжлийг эрхэмлэж чадварлаг ажилтнууд хүн ба байгаль дээлтэй дэвшилт технологи тулгуурлан удирдлагын нэгдмэл тогтолцоог байнга сайжруулах замаар хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйг хангаж нийтийн эрх ашигыг дээдлэн ажиллана. Шунхлай компани. Хугацаатай хадгаламжлаа нэмсэн 100,000 төгрөг тутамдаа урамшууллын эрх авч нэг өрөө байрны эзэн болоорой. Худалдаа хөгжлийн банк. Нэвтрүүлгийн ерөнхий ивент төлөөгч. Хүчирхэг Монголын хөгжлийн хүрт Шунхлай компани. Соёлын өвийг дээдлэгч Rio Tinto Group. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч. Хялбарвэла Монпей. Оргилуун брэнд, оргилуун амдрий. 5 дугаар тойрог хоёр арслангийн нөгөө барилдаан бол. Тэ хөлөө хэлсэн. Гараал хэвчээ бож үзтэй. Энэ дахимдаан дээрээс босоод ирсэн юм шүү. Би зүгээр орхон бэр арай өнгөтэй байгаа юм уу гэж харсан да зүгээр гэхдээ яа тийм хойлоод бас сайхан зөрөгтэй галтай өрөлдөнд өгч. Хоорондын харьцаа хэд байсан байна? Албасны өрөлдөөн бол 2 тэгэл байлаа л дээ. 100 болгохт нөө энержи наадмаар орхоо очиж. Зүтрүүнд давсан баг. Өвөр ангаа даншгаар. Төвөр ангаа даншгаар хайсан. Заалан тосныг таарч өрөлдөд магнит авсан бол. Сар шинийн барилтаа нөө. Цагаан сарын барилтаа байсан баг тийм шүү. За сугдаа давхар очсон энэ чир яадаг бол за 100 донгорсон. 100 Өмрөд барьцаа алдсан. 100 өгдөг өрцсөн мөлий тий. Зэрэглэл өстэй галзуурсан тий. Энэ барилдааныг үзэх гэж зорж ирсэн хүмүүс бас их байл л дээ мөхөө. Яг л яг. Яг л хүлээгээд Сарын өмнөөс ирж ирсэн юм чинь хэр. Асуугаад байсан. Сэлгээгээр солигдцоочихгүй үстэй энэ хоёр маань л гэж. Харин тэгэхээр Ийм олон үзэх гээд ирсэн дэ бүх монголчууд харж байгаа чи юу гэж солигдчих идэв. Холбооноос хүртэл асууж ийсэн. Өнөөдөр энэ хоёрын төгсгөл хийн үсттэй хэлэгдсэн тэгчихсэн. Баямунк авраг
2006 оны хавар гэдэг баха. За. Тийм Сумяозер аврагтай таарад өсгөр аврагыг хаях. Өсгөр аврагтай барилдааны талаар л зөвлөсөн шүү дээ. Набо сонссон баг. Жиж бол нас боломжтой доо гэж Баян хавар хэлсэн гэж. Гэхдээ яг Сүхбат шиг тийм унахаас айлгүйгээр. Өөрөө унахаас айлгүйгээр л барилдах юм бол бас боломжтой шүү гэж хэлжсэн. Баяр бас бар үлг үсэн дээр дараа л хойшоо алхаадсан. Би тэгээд тэр цаана бодлоо баяр бас арай өмсөхгүй байгаа юм чи. Энэ хүнд ер нь бол бас азаа чинь суурийг сайтай шүү дээ. Хүнд юм байхгүй юу? Яг л өмсөж байгаа юм шиг л хоёр тал сэлгэд дараад явсан. Цаазаараа энэ ч бас арай өөр. Тэгээд тэр гаргаад тавирж байгаа тэр зүү үлийн үлминий тэр даралтыг харахгүй баяр бас ингээ. Тэгэхээр би ачаан дээр нь ингэж хайна гэж. Ачхаас өмнө мэдэрсэн байсан байхгүй. Ингээд баг тэнцэх шуулаад ирлээ. 11 12 болчлоо. Тэгсэн. Очлоо ингэж хаяад 12 болцсон байгаа. Магнад аваад. Тий, Магнад 12 болцсон. Энд ингээд 11 дахь. Тий 11. Бочлооны чи хамгийн сүүл барилгахдаа хашчмордуулаад унсан гэд. Тэгжилээ. Алтан гэрэлд. Нэг өгөх шүү. Тий. Тэгэд адилхан нэр голлоод байсан. Зүүн штэ тэгээд ер нь баруун дээр төрүүлж хүрээд бас боломж байгаа гэсэн чи зүгээрээ хаа гэх. Тайван сайхан байсан. Энэ хоёрын барилдаа төмөрзөөж арслан хавраад баруун хавраад ард нь гарцсан. Барцтайгаа эхлээд. Зүүн гаралсан шоудаг баруун гарал үс гэж хэлсэн дээ. Энэ барилдаа бас яг нөгөө төгсгөлийн мөч хүртэл хэрвээ эсэргээрээ байсан бол цаад хоёр хурцын барилдаан чинь нөгөө тэр жилийн хоёр начны рекордны барилдаан шиг юм болохгүй л гэж би зүгээр бас тэр бодож ирсэн. Бас олон хүн тэгж таамагласан байна. Энэ дээр ингээд шуурхайлцсан та энэ шүү. Олонт барилдсан те хоорондоо 8 насны зэрэгтэй юм тий. 95 2003. Мордон дээр нь мушигсан тэгээд буцаад дараад хавираад мушгахт нь дагаж тагамдаа. Толгуур дээр нь. Тий. Яг адилхан юм биш үү? 14 11 юм биш үү? Тий. Хоёр барилдаа ер нь нөгөө цомог хэлж яхад л ярьж ийсэн. Нэг онооч хэрэгтэй гэж. Эн чинь нөгөө дараа нь одоо бид 3 байжгаад 3 байд орчих штэ. Тэгэхээр оноо таатна. Тэр чинь нөгөө ялагдаад байгаа мөртлөгийг оноо ондортой дээр явуулдаг гэж тий. Хүснэгт тоглоход оноогоор ингэж ахиж байгаа байранд. Тэгэхээр даваа болгон тухайн багийн алтан замаас авж байгаа оноо гэсэн үг байхгүй. 7 тойрог барилдана. Тэгээд оноогоор жагсна. Эхний 4 үлдэнэ. 1 4 барилдана, 3 2 барилдана. Ялсан 2 нь аврагын төлөө барилдана. Ялагдсан 2 нь 3 дугаар барилданы төлөө барилдана. А 1 4 2 3 зөрөх юм байна тий. Тэр бол плей-офф ба шүү дээ. Плей-оффын наан бол бас All Star гэж байгаа гэж сонссон. Ер нь байсан баха. Урлаг соёлынхан олонний танил хүмүүс гэсэн. Бас нэг гоё тийм шоу таймд Олимпиадтай бас гоё All Star байгаа мэл. Тэр бол бас маш зүг ажил шүү тий. Гоё гоё. Бусад салбарыг одоо саяны том дэлхийн шоу чинь одоо өнгөрсөн 7 хоногт хүртэл хүмүүстэй болчиход одоо ер нь бүх үзснэ гэдэг. Саяны барилдаанд манай найз ирж гисэн Монгол цамц өмссөн бүх үзээд байж исэн. Амьдралд анх удаа бүхий өргөнд төрлөө гэдэг. Тэгээ ингэж нөлөөлж байгаа. Тэгээд бас нөгөө алтан цомын нэг бохоод болоход олон салбарын тэр фитнесийн залуучуудыг тэр авчирсан чинь тэр алтан цомыг тэр сонирхоо тэрний дараагийн нөгөө бусад цуврал барилдаануудыг тэр айгүй үтсэн байл шүү дээ. Тийм баг тий. Ер нь бас хоёр жишээ ярьчил таад завшаа нэг ашиглаад. Манай оюутан багтаа зэрэг цуг бүх үздэг нэг одоо толгойт нэг найз маань идэв. Тэгээд өнгөрсөн жил бас нэг симхи гаргаж чад битэрс нэг 2 удаа өргөнд бүх үзчихлээ. Тэгсэн чинь ер нь дахиж одоо нэг хөөх мөх үзэхгүй би. Яг хоо зүгээр ингээд орон зай юунаас үзээ явж гэж хэлэхгүй. Тэгсэн сая нэг улс тунхагласны барилдааны үеэр над руу залгаад би яг нэг эдэн шуу шиг таарад бүгд бүх үзгээр болсон байж хүрээд ирсэн байх уу асуудаг байхгүй. Тэгэхээр би ч завгүй ингээд ажилдаа яваад гэсэн дараа нь
чи яагаад гинттэй ингээ бүх үзгээр болчихоо гэд асуулаа. Тэгсэн чинь харин юу басан гин. Физикал Азиа үзээд охин нь нэгдүгээр ингээ охин орхон баяртай 6 дараа холмоор байна гэдэг. Тэгээ тэр өрөлдөөн дээр нь бол орхон баяр ирээгүй юм байна. Тэгээд суусан суудлын хажууд нь Дорногын Баатархуу таарчих. Тэгээ Баатархуутай яваад Баатархуу нөгөө давааныхаа боорцгийг өгөөд тэгээ ярьж өрөөд нөгөө хоёр чинь нийлээд Дорногын Бацэргийг дэмжиж үзсэн юм байна мөхийг. Тэгсэн Бацэргийн тэр өдөр 3 даваад нөгөө хин домсон байна. Бүрэн төгс аврагын хөлийг аваад гондог. Айгуу сайн барилцсан. Тэгээд их юм баярлсан хөөрсөн байдалтай ярихгүй охиндоо бүх үзүүлээд. А дараа нь манай хөвсгөлийн улаан уулын болд гээд Зомон зооны барилданд ирж барилдчаад оройн бидэд төмөөд тусна жаахан суулаа л да. Тэгээ ярьсан чинь оо миний ажил бол амжчихсан байгаа. Маргааш өглөө өгн буцчмаар байна. Тэгтээ алтан зам дээр нэг очих шалтгаан байгаад байна гэж. Тэгээ яасан ингэ тэгэхээр манай хүү Батулзы Батбагна хоёртой зургаад харуулж буцна гэж болтгоо. Тэгээ ганцхан энэ ажлаас болоод би маргааш ирд байгаа байл. Одоо өргөө орохоор ажилтаа болчлаа гэдэг. Тэгээд манай одоо энэ их ойрхоны тийм хоёр аавын одоо хүүхэдтэй зориулсан бүхний түүх гэх юм уу тий. Тэгээ бас яг залуучуудад бас нөлөөлж байгаа нэг гоё санагдаж байна. Тэгсэн. За юм байгаа. За энэ 25 барилдаанаас 5-ыг нэрлэв. Одоо наабагаас эхэллээ. Тэг энэ. Наабаг олон топ 5-ыг бас бүгдийг мартцсан шүү дээ. Сая ямар барилдаа байдаг үлээ гэд. Алтан цаажи Баяр Баасан хавирдаг. Баяр Баасангийн азааг хайдаг. Хоёр лав яригдах бах тийм ээ. За Амгалангийн дөрвдөө төрийн аль нэг хавираа байх юм болоо да тий. Шийдвэрлэх гэдэг утгаараа Амгалангийн тэр барилдааг нь бас үр дүнтэй барилдаан тий. За Орхон баярын дөрвөн барилдаан ч үл Магнагийн тэр давхар ачаатай юм уу нэг барилдаа орох байлгүй дээ. Тэгээ Магна Орхон хоёрын барилдаан бол аль ч утгаараа 5 барилдааны нэгд нэрлэгдэх л байна. Тийм ба. Ерөн бол мэдээж тэр Баяр Баасан Азаагаас эхлээл тэгэл доош. Өөрөө л явах бол. Хоёр арслангийн барилдаа хэд төр орж байгаа. Хоёр арслангийн барилдаа сансан шиг бас тийм айхтар барилдаан болсонгүй тий. Тэгээ ойрхон дууч барилдаан болчлоо. Үзэгчдэж тэр би ч гэсэн хүлээжснээс арай өөр төрлийн барилдаа болох болов гэж хүлээж байлаа л да тийм ээ. Тэгээ нэг улсын том төвшөнд барилдаж байгаа. Улсын хоёулаа арслан цолтой өгчөөч чинь бас яаран бас янз янз юм анд хийж гэнэ үгүй тий. Ер нь тэхэл юм байлээ л да дараа нь бодож яхад бол энэ хоёр топ хүчин бол хөзрөө бас нуух хэлгт тий. Тэгээ иймэрхүү барилдаан болох нь бас аргагүй юм байна л гэж бодсон. Энэ барилдаа нэг 3 юм уу 4 дээр ирэмблэгдэх хэлгт тий. За. Та санал би Наабат зөрөхгүй. Тэгтээ нөгөө эн чинь бас Алтан цамд чинь огт унаагүй бүх байсан. Тийм. Тэгэхээр Амгаланбаатарын барилдаан бас тэр онцлогоороо бас нэлээ урдуур орохоор барилдаан юм байна. А Баяр Баасангийн нөгөө Азаа дээр хийсэн барилдаан бол хариулт мэг их гоё орсон. Одоо ястал нэг тийм мэдрэмжийн барилдаа. Нарийнхан зайгаар хийж байгаа шүү дээ тэгэл бас. Тэр бас их гоё, аргагүй гоё барилдаа. Тийм. Өөрөөс одоо сонирхолтой олон гоё барилдаа гарсан. Ерөнхий бас нэг айхтар тийм тэгшид ороод тэгээд нэг төгсгөл рүү шахсан барилдаа бас их цөөвтөрхөн гарсан. Амгаланбаатар төмөр зоож хоёр л тэгшид орсон баг шүү. 25 барилдаанаас өөр барилдаа ороогүй. Нөгөө хоёр баг ч гэсэн бас адилхан шүү дээ. Тэгшид дөр суусан хүн баг гараагүй. Ер нь харж байгаа яг ингээд дивжиний хажууд суугаад хараад сууж байхад ер нь бол барилдаа одоо миний жишээ нь одоо яг барилж исэн цаг үе чи өөрөө яг одоо цаг болоод залгадаг. Нэг барьц яваад барьцангоонд хүрдэг тийм баг 20 жил нь тийм биш. Яг л тэр 10 гаруй жилд нь барилцсан байхгүй. Одоо яг дивжиний зах зуугаад ингээ хараа сууж яхад бол ер нь бүгчүүд маань бүгдээрээ ямар ч барьц байрал дээр тийм их одоо барилдаач. Тэгээ ер нь хүмүүс нэг тийм бүгд л урагшаа авсан, барилдсан, шахсан тийм их сайхан болж
Монгол бүх маань одоо бүр том зургаараа бол бас буцаж их юм сайхан баялаг сэргэж гарч ирж байгаа юм байна. Шинээр гарч ирж байгаа юм учраас зөндөл байл да гоё мэгтэй хөвлөрөө тэгээд тий. Спортын нөгөө цаг үеийн зөрүү байдаг. Тэгээд ийм асуулт их нийтлэг авдаг шүү дээ. Хэрвээ таны яг одоо prime үе, оргил үе яг одоо байсан бол одоо энэ залуучуудаас 4 юм байсан бол гэж. Тий. Хамгийн түрүү хинтээ барилдахыг хүсэж байна. Би юу? Тий. Би ч одоо оргил үе муу их мэдрэг өнгөрөөсөн болохоор тий. Түрүүн би хоёрт ярьсан шүү дээ. Сэтгэлдээ би энэ бүгчүүдтэй бүгдэнтэй нь барилдцаа гэж. Тий, тэгж. Тий. Яг уу би бол за нэг 15 6 жилийн өмнө байсан бол лав гэрэл заантай л барилдаж үзмээр өөр хүнтэй нэг. Яа. Үгүй яах вэ гоё байхгүй. Дэлхийн бүхтэй барилж үзэх чинь гоё шүү дээ. За нэвтрүүлгээ өндөрлөх цаг ер нь бол болсон байна. За тэгээд өнөөдөр цаг заваа гаргаад нэвтрүүлэгт оролцож хоёр барилдааны талаар бас сонирхолтой мэдлэгийг бас бидэнд түгээсэн эрхэм хоёр ахтаа маш их баярлалаа. Тэгээд ажил үйлс өндөр амжилтыг хүсье өрөөё. За баярлалаа. Энэ 7 хоног маань хагас бүтэн санд яг саяны одоо болоод өнгөрсөн шиг ийм гоё өрсөлдөөнтэй түрүүний одоо бид гурав ярьсан шиг ийм одоо гоё олон гоё барилдаантай ийм алтан цамын 4-р тойрог бүх сонирхогчид бүгчүүд бид бүхнийг бас хүлээж байгаа шүү. Тэгээд та бүхнийг Монгол бүхий өргөндөө ирж алтан цамын барилдаанаа үзэж хиймраа сэргээж тэ сайхан баясаж цэнгэрээ гэж бас өрмөр санагдчих. За тэглэх. За ингээд харцгаа маань хийснээр үзэгч та бүхэн маань Монгол бүхий өргөндөө сайхан үндснийхээ дээл хуцыг өмсөөд зорин ирж үзээрэй. Ингээд өнөөдрийн нэвтрүүлэгт хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Эх 7 хоногт иргэн уулзтлаа баяр таа.